Өөш. Оо. Хайч чан чи. Чамд ямар хамаатай? Юу ямар хамаатай ингэж хувцсан руу мон руу. Аа? Би явлаа. Хаашаа? Чи тэр муур өгсөн гэж чи над руу дайраад байгаа үсттэй чи. Үгүй тэгэлгүй байд, наа чинь 3 сая гарангаар авсан муурыг алаа хийсэн байх шүү дээ чи өөрөө. Би явлаа. Чи тэр муур яасан юм? Яаж байгаа алсан хэл? Тэр чинь нохойдоо зодолдоод өөрөө ойжол унаад өгсөн шүү дээ. Үгүй чи хэн чамааг энэ байрны орцны нохойнуудад зодолдуулах гэсэн юм? Тэр чинь өөрөө мяу мяу гэдэг юм чи яах юм? Үгүй тэгээд мяу гэхээр нь зодолдуул юм очиж. Манай муур дийлчих юм бол 300 мянга өгье гэсэн юм. Үгүй тэгээ муур юу гэж нохойг дийлэх вэ тэнийг юм уу чи? Тэр чинь тэгээд чи үйлдвэрийн нохой байлаа ш тэр чинь. Мэдээгүй шүү дээ би. Үгүй тэгээ одоо хайчих гээд байгаа юм. Би танахаас явна, ээж ирэхээр ирнэ. Үгүй чи хайчих байгаа одоо. Би одоо явна гэж найз охин руугаа явлаа. Юу найз охин? Ямар найз охин? Манай найз охин хүлээж байгаа. Хаана? Ээж нь хоол хийцэн хүлээж байгаа. Үгүй чи хэзээ найз охинтой байсан юм? Би найз охинтой шүү дээ. Хэзээ? Чи найз охинтой байхад би найз охинтой байлгүй яа. Би маялаа тийш ор. Орч. Чи дээрлэхэд байгаа зү өөрөө. Юун дээрлэхэд байгаа зү гэж. Явмаар байж. Би чамайг ээж рүү залгаа хэлнэ шүү. Аа. Өөш. Ч юм уу яах гээд байгаа юм? Чи яах гээд байгаа юм? Маялаадах юм. Хоол Чи мөн нэг муурнаас сууж хүлээж дээ чи. Тэгэлгүй байд, тэр чи мөнгөөр авсан юм байгаа зү. Зулгаа чи минь. Чи мөн юу гэдэг юм? Хоол ундаа идсэн бол аяг таагүй угаагаач. Чи юугаа? Яахаараа би угаад юм чүм муур. Одоо чамд угааж өгдөг үсттэй. Чи муур алаа хийцэн байгаа зү. Одоо угаад өгч. Жуухан том болвол би чамайг алаа ч нэрээ. Ч юм уу одоо том болоогүй юм зээ юу? Мэджээ. Ч юм уу өчигдөр юу гэсэн бэ? Найз майзтайгаа утсаар ярихдаа хоёулаа хүрээд ирээрээ пойлдоодох юм манай ахыг махыг гэж юм уу тэгээдсэн үү? Үгүй, манай найз зүгээр ахыгаа ярьж ирсэн. Чамайг яриагүй би. Ч юм уу намайг пойлдож мойлдон яриад нүг юу? Үгүй. Би тэм аялаад гараа. Аяглаагүй. Орцноос гараад энэ цонхон доогуур ингээ явангууд дээрээс юм унаад байгаа ч юм уу шидээд байгааг мэдээд байгаа шүү би. Би харин зүгээр гар алдаад унаад ээжтэй доошоо. Ингээ гар хаяа хаяа ингээ цонхоор гар юм шидчээд ээжтэй. Тэгээ миний дээрээс шидэх нь ямар учиртай юм? Яв. Чи тэгж таарад азгүй ээжтэй чи новш юм. Өө ч юм уу новш минь мовш минь би тэм аялаад гараа. За. Яв, аяг тавгүй угаа. Би аяг тавгүй угаа чи заа юу. Угаа. Би тэр дахиж тэр муур зураа ярихгүй шүү мэдүү чи. Тэр чи мөнгөөр авсан. За. Тэгвэл би гэрээс явна шүү. За ярихгүй. Би гэрээс явах юм бол чи гэргүй болно шүү дээ. Ээж чамайг л гүйнэ шүү новш минь. За. Ч юм уу наа ам илээ. Би угаагаад юм мэдүү. Хурд угаа наагуурхан. За тайлаадах чи явал доо. Хоол унд монд идсэн юм болвол. Чи өөрөө Ой ч юм уу. Яах гээд байгаа. Аялаад гараач. Одоо тэгээ аяг тавг уугаа чи унт мэдүү. Тэгэх гэж юм. Ой. Ч юм уу юу гэдэг юм бэ? Юу гэсэн сая? Physical гэж. Би тийм аялаад гарч..